нь өнөөдрийн бичлэгээр ингээд манай нэг аль дээр нэг манай багш маань өөр сургуулиас нэгэн мөрөн мөрөн хүүхдүүдийг шалгана гэх тийм яриад чинь. Тэгээ би маргаашнаас хувцсаа гоё өмсөж эхэлнэ. Хичээл эхэлнэ. За, манай эмээ маань надад гоё гоё юм авчирсан байна лээ. Тэгээд хэдүүлээ одоо үзэцгээе. Гүйцэтгэх засаглалаас хамгаалж байгаа. Хамгийн их ийм ачаар байна. Наа юу гэх юм яах юм бэ? Англи ч гэсэн Аймар зөөлхөн хувьсгал болж байсан. Өвч. А хүмүүс чинь өөрөө төстэй зүрийг хараад ингээд зүгээд явчихаар би тэгэхдээ маргааш ээжээр өөрөө биш ээжээрээ одоо үсээ задлахаар явъя гэхээр чи тэгээ сонгуулийг хүлээж байгаа. За, дээрээс нь сүүлийн үед хүмүүс болсон ерөнхий парламентаар тараадаг байх хэрэгтэй. За. Сонгодог парламент байдаг. Одоо шийдчихлээ. Эмээ маань надад нэг ийм лабубу авчирсан байхгүй юу, ийм зүүлттэй тэр чам сонь сонь. Би нэг 1500-аар авсан. Аймар гоё нэг лабубу гэсэн тэр аймар сонь царайтай байгаа зү. Тэгэл ана үгүй. Тийм учраас Энэ аймар гоё зөөлхөн болохоор 19 он 10-аас 8 болон 5 он болчих. Энэ болохоор жоохон царай жоохон сонин төстэй болохоор 10-аас хэдий гэхгүй бай. 10-аас 7. За, дараагийн болохоор ийм болтнууд угаас ийм болт жижигхэн манай дүү хэрэгтэй л дээ. Чи 10-аас за нэг 6 оноо өгчий. Тэр надад дараачих нь бол ийм болт. Ийм болт. Ийм болт. Ийм болт. Энэ ямар гоё юм бэ? Энэ ямар гоё өнгөтэй. За, ийм тэгээд аймар гоё юм байна. 10-аас 7 10-аас 7. Тэгээд энэ аймар хөөрхөн туйтай байгаа зү. 10-аас бол одоо яагаад ч өөрсдийнхөө бүрэн эрхийг хамгаалдаг гэдэг. Тэр Солонгосын жишээн дээр харсан шүү дээ. Дараачих нь миний ийм хоёр болт байгаа. Энд би авсан. Уг нь. Уг нь. Угны.